Өвөрхангай аймгаас насан багын найз Баттулмаас нь эрхэм бахархал энэ амьдралын найз Пагамдан энэ ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэглэгээс нэгэн зориулан уламжлал хайр эрхэмсэг бахархал найз руу залгаж байна. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Сайхан Пагам мөн үү? Тийм байна. За, Пагамдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө танд хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасны мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал мэндчилгээ танд ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? Найз нар л байх даа. За, тэгэлгүй яах вэ? Намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөхтэй Ирээгүй найз нар л байгаа. Хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй. Хамаг л амьдралын дэлгэр наран найздаа хан цэнгэр уршланд ирсэн хамгаа сэрхэн баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье. Наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа би шүлэг тэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд хазгай гिचгээд халтирч унсан ч бид найзууд сормуусных нь дэрвэ хангайн уулын сар хацрынх нь мандамал шаргал говийн туяа сэтгэлийнх нь нийлбэрэл уудам талын сэвшээ унаган багын найз чамдаа өвөрийн сайхан хангай нутгаан найзаас нь сэтгэлийн төрлөг мэндчилгээ илгээж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Найздаа найзынхаа амьдрал гэр бүлд нарт ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг хүсье. Хайртай шүү гэж хүндэтгэсэн багын найз Баттулан болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Насан багын найздаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, баярлалаа. Хоёр найздаа маш их баярлалаа. Одоо миний унаган багын найзаа яа. Би энэ удаа бол хамт байж чадсангүй. Манай найз зүгээр ингээд байгаа. Тэгээд хоёр найзынхаа гэр бүлд иргэдийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд найздаа найзынхаа амьдралд нарт ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Миний найз дандаа гэрэл завсардал инээмсэглэж яваарай гээд нэгэн сайхан дуун цацлыг танд зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой да. Баярлалаа. За, инээмсэгэл найз минь амьдрал руу үргэлж инээмсэгэл. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгэн инээ, угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл гэгээ байх болно. Чиний инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Чиний инээмсэглэл ижийн сүвний үнсэлт байх болно. Инээмсэгэл найз минь дандаа гэрэл завсардал инээ гэгэлэг найздаа гэр бүлд нь ертөнцийн тэгш бүхнийг ерөөе. Энийж явахдаа миний найз ирж яваа зовлон хөөчихдөг юм. Ивээж хайрлахдаа миний найз ирж ирнэ мохсон зоригийг хурцалждаг юм аа. Алсан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хийморьтой яваарай. Дуулцуухдаа миний найз дурсамж хөврөөж жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөө миний найз нар мандааж сэтгэл цэлмээдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз. Найз, уучин хорвоод гэгээ нэмдэг юм. Алсан гал шиг миний найз, амьдралд хөөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хийморь билээ. Гэгээлэг найздаа гэр бүл амьдрал ах бие санасан хүссэн үйлс бүхэн нь санаачлан бүтэж жаргалаар дүүрэн цалгиж гэрэл гэгээгээр дүүрэн явахын ерөөл өргөе. Хайртай шүү найздаа. За тэгээд танд болон таны амьдрал гэр бүлд нарт ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Дандаа гэрэл цацруулан нэмсгэлж яваараа дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа баяртай. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн найздаа зориулсан эрхэмсэг эгчтэй мөн амьдралд нь гэр бүлд нь үрсэд нь гэгээн тансаг өрчлөнгийн жаргал бүхнийг дээдэлэн ерөөн хүсье. Дандаа бусдын төлөө гэж дандаа бусдад хайр түгээдэг эгчийн маань амьдрал ажил үйлс дандаа мандаж явах болтугай.